дээр хоёр нүдэн дээр их юм шиг миний. Тэгвэл бас боломж юм шиг. За, би хоёр нүдэн дээр харж. Хоёр нүдэн дээр их шүү штэ. Надад нэг өгчөөч, би бас их шүдчихье л да. Тийм байхгүй. Ээ. Баярлаа минь эгч. Бид хэд онгоцоо штэ. Ийм дөрөв топ шиг хувцастай нөгөө нэг 10 жилд байхад нөгөө нэг гадагшаага тэмцээнд явхад ингээд хувцаараа жигдэрсэн байдаг хүүхдүүд шиг санагдчихж байгаа шүү заа юу. Өөртөө их гоё харагдаж гэж бодож байгаа мөгүй. Аэробикийн тэмцээндээ явах. Шонгийн дугуйлангийн аварга шат. Шонгийн дугуйлангийн за. Би хугарна. Нугарна. Нугарна, би хугарна. А, хугарна, за. Ой, бид нар ер нь хайж байгаа юм бол. Үгүй, чи л авч авна гэсэн шүү дээ. Харин тийм. Гэхдээ байж л та. Гэхдээ гол зорилго нь юу лээ, guys? Гол зорилго нь бид нар очиж нутаа. За. Бидний нэг том клубын 10 жилийн ой болж байгаа байхгүй юу? Тэгээд тэр ой дээрээ нөгөө нэг юм том талархал шиг фестивал хүүхдэд болох юм. Маа. Тэгээд бид тэдийг урилгаар ингээд дуудсан. Тэгээд бид тэд уригдаад очиж байгаа байхгүй юу? Аа, за. Би хаашаа явж байгаа мэдэхгүй байна. Дагаад явсан ч гэж. Тэр чамдамаа чирээл явж гэн гэж юу? Өөрийгөө ингээ матлаа явж байгаа. Би аймар наанч бүр ингээ хоёр чемодантай заяа. Бид нар 4 хоноод ирнэ. Тэгсэн чинь Аанчид бүр ингээд 25 кг-ын том чемодан тэгснээ тэр гар тийш нь. Whoa, chill out. Бид нар чи аймар ганган байхгүй. Тэгээ би ингээ очиод ганган хүмүүс харахаар миний шилээ үзээд татаа. Тэгсэн. Мэдэхгүйсэн чинь хэдүүлээ чи мото нээлтэнд очих гээд явж байгаа юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Одоо мэдэж байгаа. Одоо бид нар ингээд хүндэтгэсэн клубүүддээ өөрсдийнхөө хамгийн үнэтэй гарын колорсныхоо шувууг бэлгэлдэг. Энэ болохоор бронзон буюу хүрэл гоё. Энэ бол бидний хамгийн том хүндлэл юм аа. Биднийг урьсан клуб болохоор Баото, за, энийг би бол уншиж чадахгүй байна оо. Халан байна да. Хүйтэн орноос ирсэн юм аашаа. Өвлөөс ирсэн юм аашаа энэ гихчаа. Гэлэгчээ. Тийм. Халан байна, бүгчин байна. Е е. Бид Хөх хотод ирсэн. Зорьсон газар яваад ирсэн. Хэдэн цаг нисдэг юм бэ? Би цаг 30 минут л нисдэг юм уу та? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Эндээ түр цуглаад. За. Манай тосож биднийг тосож авч байгаа клубийн хүмүүсүүд. А, тэр оо вау. Тэр. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Бүгд тэр бүр тэр бүр нэг улаан өнгөтэй юм барьсан байна. Бид нарыг тосож байгаа. Ямар гоё юм бэ те. Ямар тийм үзүүштэй юм бэ. Яг тэрийг нефть ингээл харна. Ямар гоё юм бэ? Байгаа байгаа. Та худлаа гэж бодсон юм уу? Би юу гэж юу ярьж байгаа юм бэ? Үнэн хэлсэн guys. Ямар гоё юм бэ? Бид нар чи эмэгтэй хүмүүс шүү дээ. Манайхаа. Тэгээ ерөөсөө ачаа мачааг маань ингээд шууд ингээд түрээ түрээд өгчихдөг. Аягүй гоё. Аягүй тийм эмэгтэйлэг мэдрэмж тийм ээ миний ч. Юу болоод байна, ачаа мачаа бариад шнэ хүмүүс чи. За. Аягүй эмэгтэй хүн юм шүү би. Би эмэгтэй хүн шүү. Та нар мэдэх юм уу намайг? 一个车坐四个。 Дөрвөн гинэ. 快安排一下。。Би машинд ганцаархна. Хоёрхан касиктэй, нэг жишиг баглаатай цэцэгтэй, бусд нь ингээд дөрөв таваараа. Би ганцаардаж байна. Би ганцаардаад байна. Манай машин ах надад тамхи өгсөн. Тэгээ би бол тамхи татдаггүй байхгүй юу. Гэхдээ санаа зовсонд авчлаа. Надад бүр бүтэн нэг хайрцаг өгсөн. Баярлалаа хаа. Өөрийнх нь улсын хэлээр баярлалаа гэж хэлж чадахгүй болохоор Монгол улсынхаа хэлээр баярлалаа гэж дахин дахин хэлье. Гэхдээ би энийг хэрэглэхгүй л дээ. Гэхдээ баярлалаа. Хадгалж нандигнаж явах болно. За, бид байрлах хотелдоо ирсэн байж байна. Энэ хотел эндээсээ маргааш үйл ажиллагаануудад оролцоод явах юм байна. Энд хамгийн ойрхон хотел нь байсан дээр гээд тэгэхэд одоо хотелд орсон өрөөгөө хүлээж байна. 哎，会长。 Чи нэг газараа олж чадахгүй очоод ингэж тэр бичлэгийг харин жинхэнэ хийм байсан юм шүү. Нэг map хараад олохгүй байгаа байхгүй юу? Та чинь газрын зурагч биш юм уу, биш юм уу? Биш юм уу юм? Аль жимсний зах юм? Аль жимсний зах юм? Би маркет Энэ ямар ам худлаа хэлдэг юм бэ? Худлаа юм бэ? Чадсан бол өөртөө хайгаад чадахгүй юм би. Юун дээр нүрээ. 11 сард нэг юм болно гэсэн. Манай биднийг урьсан клубын хүмүүсүүд ярилцж штэ. Зүгээр юм болоо бидний цаг Тэгээд эмэгтэй хүмүүс юм хойно цаг барихгүй. Тэгээд л нүүр ам будна, хувцас хунар өмсөн тийм ээ дээ чи. Тийм гацраа өнгөлнө гэхээс их болоод их ажил бий. Эмэгтэй л болсон байгаа шүү дандаа. Тийм нөгөө нэг нүгэл зан хар байдгаа боллоо. Та нар нүгэл зар гэдэг гэстэй гэж тийм. Нүгэл зан хар юмнууд. Бүр барилцаан дээр. Эднийг хугацаа сайжруулах юм арьс Ямар гомдолчих. 고등 모두 50 参加了对 Ийм англин үнэртэй хүмүүсийг энгэн гэсэн. Биднийг өнөөдөр оройн зогоонд урьсан. Тэгээд хүмүүс клубын гишүүд нь юм шиг байна тэр. Яг адилхан бичигтэй подволктой хүмүүс. Манай ер нь энэ биднийг урьсан клубын нэр нь юу лээ? Аа. Биднийг урьсан клубын нэр. Баято Анчи Night Motorcycle гээд манайхыг урьсан. Тэгээд маргааш нөгөөдрийн үйл ажиллагаан дээр бол Сичуан мужаас ирсэн мотоциклын нэг клуб байгаа. Нэрийг нь яг сайн санахгүй. Тэдний 10 жилийн гээд бас нэг 3 4 өөр клубүүд ирэх юм байлээ. Дээрээс нь Өвөр Монголын мотоциклчдын холбоо төлөөлөн оролцох юм байлээ. Тэгэхээр мото Аа, за. Өнөөдөр бол ингээд ерөнхийдөө юм чийл орой Тэгээ бид нар нөгөө угтаж авсан угталтын үйл ажиллагаа л явж байгаа. Йоо, нөгөө англин үертэй хүмүүс ирж байгаа. Ага, бидний яг урьсан клубын нэрийг гоё хэлээд өгөөч. Аа, хятад Тэгээ нэрийг нь. 啊，安琪骑士俱乐部，Аа, 嗯，安琪摩托俱乐部。 за баярлалаа. 但是11月份骑不成车。不好意思。老头帅的像是张总。 За ингээд үдшийн зоог гэдэг байгаа шүү дээ. Бид нар англи үнэртэй ш байна. Хэдүүл ингээд хар хувцас өмсөхөөрөө өмхий үнэртдэг гинэ. Хөө хэн тэгсэн? Хүмүүс үү? Хүмүүс тэгсэн шүү дээ. Хүмүүс үү? Арьс нөгөө үнээ мал одоо мал үнэртдэг арьс өмсөөд айгу битүү орчинд байдаг юм. Тийм. Нөгөө сахио өмсчихөө. Би нөгөө дайрласан. Үгүй шүү guys. Аймар англи шүү. How dare you? Who are you? How dare you? 大的，这个是包头， Одоо Яа тийм? Боломж шүү дээ. Үнэгүй шүү дээ. Дайлжин. Энэ гэцэг ийм хүртэл. За, томчууд өөр өрөөнд, биднээс өөр өрөөнд идээд юм л доо. За. Ямар гоё юм аа. Ямар гоё юм бэ. Дандаа оруулж шүү дээ. Өө. Бид нар ойлголцох гэж их гоё юм болж байна. Google Translate даа эсвэл хятад хэлтэй найзтайгаа утсаар яриулаад аюу хичээж шүү дээ. Аягүй их хүчин чармайлтаа орж байна. Тийм, аюу. За, хаажлуудаа авч. За, 1 2 3. One, two, three. 1 2 3. One, two, three. 1 2 three. Дэлэг болж штэ. One, two, three. One, two, three. Two, three. One, two, three. One, two, three. One, two, three. One, two, three. 可以可以，哎，中文可以啊。 One, two, three. Three. One, two, three. Би яг муухай инээж гэж. Булгаа 8 уусан юм нэр. Тэгсэн. Я Ice Americano. Ваа, бас ингэж авах юм байна, тийм ээ. 57，昨天多收4块。 Зүгээр тоогоор нь биччихгүй юм. 53就好。 I don't know. I don't know. Аа, ингэж л харуулах. Харин л. Ааш бид нар үйл ажиллагаанд орох мотоциклээ үзэх гээ явж гин. Оо, гүний үзэхгүй. Чиний камер чинь хагарсан биш. Вау! Ямар юмны моторцикл гэнэ үү? Motorcycle training гэж шин. Вау! Ваа, 10,000 miles club гэж ш. Вау! Ямар гоё сургалтын төв бэ? Ямар гоё юм чи орцонгоос тасарсан сургалтын төв гэж бас байдаг аа манайхаа. 10,000 miles club. Хүлээ авч гэх юм амар Motorcycle park. Бүр ийм парктай. Хамгийн тренинг хийнэ. Гом жоохон хэцүү л юм байна те миний хичээ. Яаж ах вэ? Яаж ах вэ? Энэ за яах вэ яах. Яа, бидэнд зориулсан мотонууд байна. Мото гаргаж ирсэн байна. Ямар гоё юм бэ? За, бүх хотын зам дээр хэрхэн мото унах сургалт авч байна. Тэгээ хоёр хоёророо гарна. Хоёр хоёророо ингэж гараад Авсан мотоцикл ямар нэгэн асуудал байна уу үгүй юу? Миний хөл торомдсон болохгүй юм. А? Миний хөл торомд. Хөл торомз? Яагаад вэ? Бас торомзон аймар суулгаж барьд юм байна. Аймар сууж ингээд бараг Хөл торомзон ерөөсөө ашиглах хүмүүс таягдаж байна уу? Тийм. Okay.. Яа, янзтай юм аа. Янз юм аа залуучуудаа. Он залуу 500 унцаа, street 500. Би ч бас. Сайхан юм аа. Сайхан биш аа. А таны за. Йоо, миний мөрөөдлөө биелүүлчихлээ шүү дээ. Guys, guys, guys. Yeah, you can be. Гавэ. Амш, амш. Тэгж инээж дээр Ямар гоё юм бэ? Ингээ хилийн зам дотор гарчтой юм уу? Аа! Guys, on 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 on. Pushing away. Таны яаж мэд? Ай, таны мото ямар нэртэй юм? Сувтай юм шиг байна. Аа. Сувтай л байна. Энэ богц могцсон бүр. Colors 9. Маргааш өглөө 9 цаг 14 минутад Йоо, нэг хүн юм яриад. уулзнаа. За. 9:15 гэсэн үү? 9:15. Сабрина, Сабрина, Сабрина. Асуудалгүй те? Асуудалгүй. Окей. Энд юм уу өглөө буудлын гадаа 9:15. Буудлын гадаа 9:15. Буудлын гадаа 9:15. Тэгээ тэндээсээ наашаа эндээ хүрч ирээч нөгөө мотоогоо унаад 10 цаг гэж хөдлөнө. Окей. 明天晚上 Сабрина. 畅饮。 За яагаад энд хурдан Сабрина болдгийг 跟他们说。那就完了。 Тэгээ сая нэг ах илүү яасан гинэ хайрын ах болсон. Намайг бишрээд байгаа мó эсвэл шигшээд байгаа мó ямар ч аймар ширтээд байна. Яа даа. Өнөөдөр Энэ ингээ 10 цагт өндөрлөн бид нар бүгдээрээ яг 10 цагт цагтаа буцаж нөгөө буудал руугаа харж эртхэн шиг амарна. Тэгээд маргааш өглөө 9 цаг 15 цагт одоо үйл ажиллагаанд оролцоод маргааш оройн одоо үйл ажиллагаанд бол дуртай сав. За Дуртай сав. Үү цаатлаа савх боломжтой. Тэгэхээр өнөөдөр орой бол бага зэргийн бие бариад тэгээд Бие бариад. баг зэргийн тэвчээр хэрэгтэй. Тэгээ жоохон ууж болно тий. Бид нарыг бүр архичин гэж бодсон юм шиг. 那个，咱们得早着点，啊，早点回去，5点。 За за Доныгоо бэлтгэлийг хийж эхлэв тийм ээ манайхаа. 300 м яваад тэгээ бодож байгаа шүү заа. Тэгээ ер нь болчдөг шүү. За яа. Зөндөө юм баг гэсэн чинь. Тий. 300 м мотоцикл уналаа. Тэгээд яг хоо мотоциклоо мэдэрсэн үү л гэж мэдэрсэн. Тийм ээ. Аймар том том юм өндөр өндөр даваануудын шороон замаар. 1小时也就是70公里。 А 70 км цагтаа явах байх те. 70 км цаг. Нэг цаг Шороон зам дээр. тий, шороон. Янз бүр чадахгүй байх те. Арай 70 70хүрч чадахгүй。可能就50-60。对，70也70也到不了，可能。70 ийм замаар явдаг. 啊，就用这样的这种的公路。对呀，要不我说最多也就70。1小时之内，如果完成1500的话，是一个初级的，但是没有金银铜这个设置啊。还有啊，24小时里面完成1000公里的话，不带保障。如果是带保障的话，会让人笑话。骑着摩托车边吃边走。 9 хөхөлт цагаан туг нэг хар туг тийм ээ энэ бол замдгаа шүлээ. Гоё юм байна. Юу яадаг юм?. Улаанбаатарын нөгөө талын цайлах наадам дээр би хоёр удаа оролцож байсан. Би хоёр удаа ингэж байсан. 有翻译。个别可能。 Стайл. Ана тэр Саняг чи copy paste явж байна. Биш ээ, Саняг чи хөгшин хувилбар нь явж байна. Жоохон дургүй байх шиг шүү дээ. Жоохон дургүй. Одоо хамаагүй. 2000，7天到不了。 А бидний энд урьсан энэ газар маань одоо энд бидний ирсэн Хөх хоттой хамгийн том ресторануудын нэг юм байна. Тэгээ энэ том одоо гэрийнх нь нэрийг нь Нууц товчоо гэдэг нэртэй юм байна. Тэгээд энэ жижигэн цомцог энэ гэрүүд маань бүгд VIP өрөөнүүд юм байна. Бүгд ингээ хоолны газар, тэгээд VIP өрөөнүүд нь ийм байдаг юм байна. Ийж. Map дээр ингээ байж шүү дээ. Хоол идэ та гэж Хоол нь ч гэсэн ер нь бол Монголын өв соёлыг хадгалсан тийм хоолтой гэж штэ. Айраг мэн. Тийм, айрагтай байна. Тэгснээр одоо энд яг ямар үйл ажиллагаа болох бид нар ийм сүртэй хүлээж аваад байгаа дээ. За, энэ чинь болохоор Сичуаны нэг мотоциклын клубын 10 жилийн ойд ирсэн байгаа байхгүй юу? Аха. Бид хэд болохоор Хөх хотын Анчи гэж клубээс орж ирсэн. Тэгээд Анчи клубын 10 жилийнх нь 10 жил болоо 15 гэсэн. 15 жилийнх нь маргааш болно. Тэгээ өнөөдөр болохоор Сичуаны бас нэг клубын 10 жилийнх нь болж байгаа. Энэ Анчигийнхаа хүмүүстэй уригдаад ирсэн байгаа. А тэгээд тэрний маргааш нь 27-нд болохоор 2 хоногийн дараа Анчи тэр Сичуаны клуб Ихшүү нэг нь энэ юуны Чэндүгийн ийм дөрвөн клуб уулзах юм том уулзалт болж байна. Тэгээд ерөнхийдөө тэр өдрийг бараг зорьж ирсэн дээ. За. Тэр ингээд болжмор шиг ингээд байж байгаа. Тэнд Сабрина ерөөсөө дандаа савхирсан байж байдаг юм дөө. Юу ярьсан гэж? Яас болоо, яас болоо, яас болоо. Бид нар одоо ингээд дөнгөж үүсгэн байгуулагдаад 4 жил болж байна. Тэгээ бид нар ингээд аймар гоё мото клубээс Архныхан Майлс Аншиг гэдэг клубээс ингээд урилга аваад бид нар энд ирж байгаадаа маш их одоо талархаж байгаа. Хөгшүү гэдэг отгон клуб хүний нүцэрт ингээд маш гоё хүндлэгдэж явж байгаадаа маш их баярлж байна. Монголын мото клуб гэдэг нэршийг авч яваад ингээд явж байгаадаа маш их баярлж байна. Тэгээд энийг үүсгэн байгуулсан талын салхи болон энэ мото хүүсэр төрлийг нь үүсгэн байгуулсан хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлж байна. Ширээ болгон дээр ингээ хүмүүс ирээд клубээр ирээд ингээд хандгаа барьдаг юм байна. Тэгээ заавал ёроолыг гаргах хэрэгтэй. Оо за. Уудаг ч бай, уудаггүй ч хамаагүй бүр ингэж зогсож өглөө. Оо. Чи энийг хар даа. Энэ 53% алкоголтой гэнэ. Манайхан бэлгээ гардуулж өгч байна. Энэ клубын ерөнхийлөгч нь хэлж байна. За бид бэлэг цацсан байхгүй юу? Тэгээд уурхай гэж битгий голоорой 10,000 км туусан туг шүү гэж. Воо, энэ клубийнх нь эзэн нь 10,000 км туусан туг шүү. Бэлэглэж байна гэж гардуулсан манай. Ямар гоё сэтгэл бай, ямар гоё юм бэ guys. Ямар гоё үүнээс илүү юу гэсэн юм бэ? Юу гэсэн юм бэ? 10,000 км штэ. Йоо. Чиндөө Хятадын Чиндөө хотын мотоциклын клуб. Ямар гоё юм бэ? Эгшүү. Өнөөдрийн үйл ажиллагаанд одоо Өвөр Монголын Бухтын Анчи клуб болон Монгол улсын XU клуб хоорондоо найрсаг харьцаа тогтоох үйл ажиллагаа мөн одоо хөг холбоотой мото аялал хийж иймэрхүү үйл ажиллагаа болно. Тийм. Ингээ 3 4 бол маш. 我们两个人，一还有二， 1 2 энэ хоёулаа тулгал. 两位收尾。 Тийм, хамгийн ард талын хоёр. 嗯，我下面给講一下手勢。我給講一下手勢，好吧？啊。我背對着做，你們專業看着啊。 За, та нар харж байгаарай. Зогсоох. 右手是停車。 Баруун гар бол зогсоох. 剩下的手勢都在左手。 Өөр бус нь дандаа зүүн гараар. 左拐。 Зүүн гар тийшээ эргэх. 右拐。 Баруун гар тийшээ эргэх. 左拐。 Аа, юу гэдэг вэ? Аваар. Тэ, аваар. 降速。 Заавал ингээд буцаад ингэж тавьдаг юм байна. Урагшлуулж байгаа хоёр юм байна. А, энэ тахилга маань, энэ тахилга дээр бөөнөрөө мөргөл үлдчихэд явах юм уу? Мөргөл үлдэнэ. За. Тийм. Одоо ингээд аян замынхаа мөргөлийг болон ар гэрээ даатгах гэж байна. Аа яа, ёстой гоё юм аа. Гоё юм аа. Өвөр Монголын ертөнц болохоор мөн биз дээ. Мөн. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ те. Сая уйлаад ирсэн. Оо, тэр мотор байдаг, guys, guys, guys. Юу юм бэ? Машин. Тэр юу вэ? Энийг яах вэ? Одоо нөгөө хулгайч зан хөдлөөд ах яах вэ? Яасан бэ? Энэ спикерийн энийг ингээ ядаж өөртөө шингээж авна гэж байх юм. Ерөөл гэж бодоод гусчаач. Тий? Easy, easy. Кармал, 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 кармал. Ой. Яах вэ? Мөм завсан шүү. Энийг авчих юм уу тэги. Би араа энэ дурлачихсан. Harley Davidson Fat boy. Fat Boy. Ваа. Love юм уу? Таны crush юм уу? Аха, миний crush. Сая энэ Би онгоц юу аялаад байгаа чи? Ээ. Сая нөгөө хүүхнийг таг шиг аймар зүүн. Да тий. Үгүй хулгайлах гэж чинь 3500. 3500 юань ой. Аванда морьё минь ихч. Ажил авъя. Guys, guys. Гоё юм байна те. Ёстой гоё юм байна. Ямар гоё юм бэ? Чамайг нэг өөрөө чинь бичиж та. Яах юм бэ? За, нөгөө нэг байж нөгөө Хэдтэй ингэсэн бэ? Чамайг хэдтэй гэлээ? Ингэсэн гинэ. Айзан манай нөгөө нэг ах нь штэ нөгөө нэг Арчаалагч аха. ах маань ингэсэн гинэ. Ахан дөө чамаа хүмүүс гайхаад байна гэл тэгнэ. Тэгвэл аймар кул мүл гэл бодсон. Тэгээд тэгсэн чинь ахан дөө нэг 16 15 та хүүхэд шиг санагдаад байгаа юм шиг байна. Тэгээ энэ хүүхдүүдийн энэ сонин жоох хүүхдүүд зайлуулаач гэсэн гинэ. Зайлуулаас гэж хэлээгүй байсан чинь амар худалч юм. Бэ чи нөгөө нэг хилийн чандад гарч мотоцикл унамаар байна гэд би тэдэд санал тавьсан штэ. Тэгээ хилийн чандад гарсан чинь ямар байна? Аймар гоё штэ. Та надад талархахгүй байна уу? Хардаа би та нарт ийм гоё юм өгсөн. Чи ийм гоё газар авчирсан тийм ээ? Би та нарт өгсөн шээ 10 travel цэг. Аа, за. Чи ямар мотоцикл унаж байгаа? Би street 500 унаж байгаа штэ. Монголд унаагүй мотогоо л унаж. Бүр ёстой гоё штэ. Одоо street 500 авах уу? Үгүй. Дараа нь юу авах юм? Байгаа аймар гоё том том юм. За. Энэ хүүхэд ийм ярьж байна да юу гэж бодож байна? Аймар том том мото унаа. Яг тэр street glide glide. Үү 500 мом гэж юу? 500. За, энэ нь юу ингээд олон яг энд олон тахилга туул байдаг юм байна л та. Гэхдээ бидний энэ ирсэн тахилгатай ийм биш аваа биш юм байна. Тэгээд нэр бол байхгүй. Гэхдээ яг нөгөө нэг дээр үед байхад дайнаа юу яадаг гэсэн штэ. Биш нөгөө нэг. Отогшин матгшин гээл за тэнд уулзацгаа, энд уулзацгаа гэх тэнгүүд овоон дээр уулзъя гээл нэг ярьдаг нэг юм яриа байдаг ус. Тэгээ ер нь нэг тиймэрхүү зорилготой бүтсэн овоо юм байна. Ямар ч тийм тахилга бол байхгүй. Би танд айгүй гоё мэдээлэл өгч байгаа шүү. За яа. Та ёстой гоё харагдчих шөө. Ямар ч гоё ногоон зүлэгний урд юм те. Арай халуун байна. Guys, guys. Юуны учир Энэ зүүн гар талд байгаа энэ цагаан морьтой энэ хуучин Өвөр Монголын музей байж исэн. Одоо энийг Хөх хотын музей болгосон. Яг гэвэл нөгөө Өвөр Монголын музей нь илүү том өргөжөө тэгээд энэ бахтгаа байгаа. Тэгээд Өвөр Монголын музейгээ нүүлгээд одоо бол Хөх хотын музей. Монгол улсын нийслэл тийм байрлалаа. Тэгээ манайх ч нөгөө нүүдэлчин ард түмэн бүх нөгөө өв уламжлалаа ингэж нөгөө зөөвөрлж явж байгаа. Ямар гоё дэлгүүр вэ? Бол Японоос тэгээ 1500. Нөгөө хэдий. 快乐时光。 Ааш мэлхий юм уу? Лац мэлхий юм уу? Ааш ямар удаан. 我准备如意发财，要不要？ Ямар өөргий ядаа юг нь өөрөө ингээд дарсаа бариад. Одоо ингээд гарын үсгүүдээр зурлах юм байна. Аа за. Биедээ бэлтгэх юм байна. Аа ингээ хоёр талаасаа яваад. Хоёр талаас. Аа. Ямар гоё, ямар гоё. За жоохон чанга дараад өгөөрэй тод харагдахаар. Чи зураг өгсөн. Энэ нөгөө талдаа зурсан юм. Осоор ичиж байна guys. 别动，别动，站着！别动，别动，别动！ Түүхэн өдөр гэж бидний зүгээс харж байна. Яагаад гэхээр бидний одоо за Хөх хотод биднийг одоо халуун дотноор урьж, залж төсөөлсөнгүү төсөөллөөс илүү ийм үйл ажиллагаа болгож байгаад одоо бидний хувьд бол маш их бахархлаа, нулимс унагалаа. 让我们感觉到倍感荣幸，而且让我们感觉到非常的感动。谢谢大家。 Энэ чинь гишүүн Монголын клуб маань Монгол улсаас Анжи клубдээ зориулаад Абайтай Анжи мотоцикл клубдээ зориулаад Эдэний дээж Монгол нэрмэл архийг авчирсан байгаа. Жижигхэн гарын үсэг. 我们蒙古国俄克苏俱乐部受邀来参加包头安旗俱乐部。 Энэ хамгийн урдаар унах хонжин. Хамгийн урдаар Татаж өдлөө амар ёо. 哎，我们游戏规则，还有没有没听明白的？来，这是我往。蓝色的朋友。 Бидний шахуу цагийн хувиар явж байна. Энэ ямар нэртэй газар вэ? Ванда уу? Ванда Плаза. Ванда Плаза. Энэ Ванда Плаза чинь угаасаа хятадын мол байхгүй юу? Аа. Дараагийн Оо яа. Салхи хүлээж байвал тэр чинь би. Яа, өнөөдөр бидний сүүлийн өдөр. Бид нар бүгдээрээ монгол хүмүүс болсон байгаа шүү. Болсон байгаа юу? Болсон байгаа. Байсан шүү. Guys, guys, нэг хараа guys. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? Guys, guys, тэрийг хараа манай подволкыг өмссөн байсан. 15划一刀，祝各位十全十美，萬事如意。 Одоо энэ тийм бол яг анхны үүсгэн байгууллагатай анх хийлэгдэж байсан юм Бид нар тэмдэг бэлгэлж байна. Хамгийн анх хийгдэж байсан бие тэмдэгнээсээ зүг хийсэн. Тэгээд тэрийг хадгалсан байж байгаа тэрнээсээ бэлгэлж байгаа юм байна. 哎，你还会说？ Чи минь хандаа хариулч надад хэдэн өгөөгүй. Хариулч надад хэдэн Харин чи минь хандаа. Сал зах цацгаа болчихсон хүмүүс юм шүү дээ. Bye bye. Bye bye гэрээ guys. Bye bye. Аа санагалзаад уйлна шүү. Шууд уйлна шүү. Oh no гэх. Ирсэн ирсэн хоёр хоёроор өстэй. Тэгээ шүү дээ. Come on.